Та бүхэн гадаад орн руу яваад ирэхдээ өөрийн орны хүнсний бүтээгдэхүүнийг гар ачаандаа авч орж ирсэн тохиолдол бий юу? Хэрэв мал аж ахуй тариалан дээр ажилладаг хүн байгаа бол гадаад руу яваад ирэхдээ шууд малын ферм рүүгээ очиж байсан удаа байхгүй биз. Солонгост хориотой бүс бөгөөд эмчлэхэд бэрхшээлтэй том уу, Африк хааны халуун өвчин зэрэг гадаадын тэжээвэр малын халдварт өвчнийг орж ирэхээс хамгаалах зорилгоор нисэх онгоцны буудал болон усан онгоцны бомбын хилийн шалган дээр хяналт шалгалт хийгдэж байгаа. Ихэнх малын гаралтай бүтээгдэхүүн болон жимс зэргийг нэвтрүүлэхэд хориг тавьж байгаа. Нэвтрүүлэхгүй хориг тавьж байгаа бүтээгдэхүүнд үхрийн мах, дахан мах, хоньны мах болон даршилсан мах, борц, сосисок, хиам зэрэг махан төрлийн бүтээгдэхүүн болон жимс ногоо, самар зэрэг газар тариалангийн болон үр мөцөр зэрэг ургамлын төрлийн зүйлс юм. Үүнтэй адилхан төрлийн зүйлсийг гадаад илгээмжээр оруулахыг бас хориглоно. Мөн эцэг эх болон гэр бүлийнхний урих тохиолдолд малын гаралтай болон жимс зэрэг хориотой бараг авч ирэхгүй байхад нь анхааруулах хэрэгтэй. Гар ачаанд авчирч байгаа амтны болон газар тариалангийн мөн ургамлын гаралтай зүйлсийг мэдээлэл хийхгүйгээр авч гарахыг зовсон тохиолдолд 5 сая бон хүртэл торгууль ногдуулна. Мал аж ахуй газар тариалан дээр ажилладаг ажилчдын хувьд гадаадад аялаад ирснээс хойш 5 өдрийн дотор малын ферм болон мал аж ахуйн зах зэрэг малын холбогдолтой газар орохыг хориглоно. Мөн гадаадад аялж байхдаа өмсөж байсан хувцс зэргээ Солонгост ирсэн даруй угааж усанд орж хувийн ариун цэврийг сайтар сахихыг хүсэж байна. Мөн фермд ажиллаж байхдаа зайлшгүй ажлын хувцс болон ажлын гутлыг өмсөж далах хэрэгтэй бөгөөд фермд орж гарахдаа гутлаа зайлшгүй ариутгаж байх хэрэгтэй. Та бүхэн эрүүл Солонгосыг бүтээн байгуулагч хориотой бүсийн хяналт шалгалтын байцаагч. Энэ жилээс эхлэн бүх аж ахуйн салбарт хөдөлмөрийн үлсний доод хэмжээ цагийн 8350 фон болж байна. 2019 оны 1 сарын 1-ээс хойш хөдөлмөрийн гэрээ байгуулсан ажилчны өдрийн цалин 8 цагаар 66800 фон болж байгаа бөгөөд сарын цалин 209 цаг буюу сая 745150 фон болж байна. Хөдөлмөрийн үлсний доод хэмжээнд Солонгос улсад ажиллаж байгаа дотоод ба гадаадын бүх ажилчдад хамааралтай ба банкны ажилчид төдийгүй тэр хугацаанд ажилчид өдрөөр ажилладаг цагаар ажилладаг бүх ажилчид хөдөлмөрийн үлсний доод хэмжээнд цалин авна. Мөн ажлын төрлөөс хамаарахгүй нэг хүнээс дээш ажилчин ажиллаж байгаа бүх үйлдвэр аж ахуйн нэгжүүдэд адилхан үйлчлэнэ. Онцгойлон энэ жилээс хэрэгжиж байгаа хөдөлмөрийн үлсний доод хэмжээг тогтоох хуулийн дагуу хөдөлмөрийн үлсний доод хэмжээг тогтоохоос гадна сар бүр олгогддог шагналын мөнгө нэмэгдэл цалингийн зарим нь хамрагдаж байгаа. Мөн хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй тохиолдолд торгууль ногдуулах ба цалинтай амралтыг оруулсан хөдөлмөрийн үлсний доод хэмжээг зөрчсөн тохиолдолд торгууль ногдуулах ба хуулийн хариуцлага хүлээх болно. Гадаад ажилчид хөдөлмөрийн үлсний доод хэмжээг өөрсдөө сайн хянаж шалгах хэрэгтэй. Хэрэв тухайн жилд хөдөлмөрийн үлсний доод хэмжээний цалингаа авч чадаагүй тохиолдолд ажлын байрны харьяа хөдөлмөрийн яам болон тухайн орон нутгийн гадаад ажилчдыг дэмжих төвд мэдэгдэхэд болно. MNTV-гээс гадаад иргэдтэй холбоотой хэрэг зөрчлийн дүрс бичлэг болон мэдээллийг авч байна. Мэдээлэл өгөхийг хүсэж байгаа хүн утас болон имейлээр холбогдно.